Managing your weight can be one of the most challenging, most Жингээ барих нь хамгийн адармаатай. Тэгээд бас бухимдмаар зүйлүүдийн нэг байж болох юм. Гэхдээ нөгөө талаараа том түлхэц өгч болно. Тэгэхээр бид танд хүссэн үр дүндээ хүрэхэд туслахыг хүсэж байна. Иймээс л бид жингээ зохицуулахад зориулж жингээ хасах болон барихад тань туслах хамгийн өндөр үр дүнтэй 9 орцыг багтаасан Weight Management хэмээх багцаа гаргаад байна. Бүгд нийлээд 150 ам долларт багтана. Эхлээд та эрүүл мэндийн суурь асуудлуудаа хяналтандаа авах хэрэгтэй. Хэрвээ таны бие эрүүл биш бол ямар ч жин хасах хөтөлбөрөөр үр дүнд хүрэхэд маш төвөгтэй байх болно. Тийм учраас бид магниас эхэлж байгаа юм. Ультра магнийн комплекс бол дэлхий дээрх хамгийн сайн магний юм. Дийлэнх хүмүүс өдөр тутмын хоол унднаасаа хангалттай магний авч чаддаггүй. Гэсэн хэдий ч энэ нь бидний бие махбодод шаардлагатай байдаг. Хоёрдугаарт витамин К2 агуулсан D3. Бидэнд D витамин хэрэгтэй гэдгийг эмч мэргэжилтнүүд байнга сануулдаг шүү дээ. Бид жингээ хасахаар хичээж байгаа үедээ өвдөхгүй тулд дархлаагаа хамгаалж эрүүл мэнддээ анхаарч байх нь чухал. Гуравдугаарт эрчүүд болон эмэгтэйчүүдэд зориулсан мультивитаминууд юм. Бид өдөр тутмын хоол хүнснээсээ чухал шаардлагатай шим тэжээлээ авч хараахан чаддаггүй. Бид хамгийн сайн чанартай мультивитаминаар шим тэжээлийн дутагдлаа нөхөх хэрэгтэй. Дөрөвдүгээрт бүх төрлийн өвчин эмгэг үрэвслээс үүддэг. Манай фактор 4 нь хамгийн өндөр үйлчилгээтэй үрэвслийн эсрэг бүтээгдэхүүн бөгөөд үрэвслийн эсрэг дөрвөн орц агуулдаг. Тиймээс эдгээр нь таны биеийг эрүүлжүүлж жингээ хасахад төвлөрөх боломжийг олгоно. Дараагийн миний танилцуулах бүтээгдэхүүн бол лин юм. Лин нь жингээ барих хүсэлтэй хүмүүст тохирсон хамгийн сайн чанартай бүтээгдэхүүн гэдгээрээ онцлог. Жингээ хасахтай холбоотой бидний бие махбодын дөрвөн өөр процесст сайнаар нөлөөлдөг. Каралума болон глюкоманнан нь хөнгөн шингэн мэдрэмж төрүүлнэ. Мөн түүнчлэн таны бодисын солилцоог сайжруулахад туслах Бразилийн хамгийн нууц жоруудын нэг болох Жатуабиранд агуулагдсанаас гадна GLP-1 рецепторыг идэвхжүүлдэг берберин болон зөрөг цэцэгтэй тул өөх шатаахад туслана. Энэ нь биеийн жингээ зохицуулахад танд туслах хамгийн сайн бүтээгдэхүүн учраас та фитнесийн ямар ч хөтөлбөрт хамрагдах үедээ хэрэглэж болно. Үүний дараа танд уураг хэрэг болно. Танд хоёр сонголт бий. Манайд цэвэр ургамлын гаралтай ванилын амт бүхий уураг эсвэл ангир агуулсан уураг бий. Жингээ хасаж байгаа үедээ ихэнх хүмүүс ердийн үед авдаг шигээ уургаа авч чаддаггүй. Та уургаа манай Лив Гүдэд байдагтай ижил сайн чанарын уургаар нөхөх хэрэгтэй. Дараа нь та хангалттай ус хэрэглэж байгаа эсэхээ хянаарай. Манайд ус чийгшлийн нөлөөг нэмэгдүүлэгч бүтээгдэхүүн бий. Өдөрт нэг уутыг аяга усанд хийгээд уувал таны эд эсэнд очих усыг нэмэгдүүлж өгнө. Эрүүл мэндээ хадгалахын тулд эд эсээ чийгшилтэй байлгаж жингээ хасах процессыг түргэсгээрэй. Хэрвээ та кофенд дуртай бол манайд тархины үйл ажиллагааг сайжруулах үйлчилгээтэй мүүгний орцтой эрүүлээр жингээ хасах сонирхолтой хүмүүст тохирох кофе бий. Зах зээл дээрх хамгийн цэвэр эрүүл кофенаас гадна өөх хурдан шатаахад туслах эслэг, макарон болон бусад биеийн жинг зохицуулах найрлагуудтай. Эцэст нь хэлэхэд энэ нь жингээ хасаж байгаа эсэхээс үл хамааран бүхий л хүмүүс хэрэглэвэл зохих бүтээгдэхүүн юм. Ихэнх жин хасах хөтөлбөрийг дагаад хүмүүс өөхөө шатаахаас илүүтэй булчингийн массаа алдаж байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл жин нэмж байна гэсэн үг. Биен дэх өөхний хэмжээ буурахын оронд нэмэгдэж байна. Бид булчин массаа хамгаалах хэрэгтэй. Жишээ нь энэ бол хэрэгцээт амин дэм юм. Эдгээр бүгд нийлээд жингээ зохицуулахад туслах хамгийн шилдэг багц. Live Good-ийн гишүүн бол та үүнийг ердөө 147 доллароор яг одоо захиалаарай.